Сайн байцгаана уу, эрхэм үзэгчдээ. Таны бизнесийн хөтөч 440 нэвтрүүлэг энэ удаагийнхаа дугаараар Royal House зочид буудлыг та бүхэнд цогц үйлчилгээнийхээ хамтаар танилцуулах гэж байна. За, ингээд бүгдээрээ дотогшоо орцгооё. 2007 оноос үйл ажиллагаа эхэлсэн энэ зочид буудал олон улсын зэрэглэлд нийцсэн үйлчилгээний стандартыг хангаж гурван одны зэрэглэл авсан нэр хүндтэй байгууллага. Соёлч боловсон шуурхай байдлыг өдөр тутмын үйл ажиллагаандаа мөрдлөг болгон ажиллаж, гадаад дотоодын зочид төлөөлөгчдийг хүлээн авч олон улсын хэмжээний хурал семинар уулзалтыг зохион байгуулсаар ирсэн олон жилийн туршлагатай хамт олон. Аялал жуулчлалын хамгийн таатай улирал бол 100 намрын улирал байдаг. Таны болон танай байгууллагын урилгаар ирсэн гадаад дотоодын зочид төлөөлөгчдийг тав тухтай орчинд байрлуулж ажил хэргээ бүтээж сэтгэл ханамжтай буцаая гэвэл би таны шаардлагад нийцсэн таатай орчинг санал болгож байна. Гурван од бүхий Royal House зочид буудал орчин үеийн тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон дараах өрөөнүүдийг санал болгож байна. Та ирсэн зочдынхоо тоонд тохируулан сонгох бүрэн боломжтой. Манайд дээд зэргийн тав тухтай люкс, хагас люкс, стандарт 2 ортой, стандарт 1 ортой, стандарт 3 ортой гэх мэт өрөөнүүд байна. Энэ бүх өрөөнүүд тус тусын онцлогтойгоос гадна цэвэр таатай, найдвартай тухлаг орчин бүрдүүлж чадсан юм байна. Үүнээс гадна дээд зэргийн амт болоод чанартай хоол бүхий Монгол, Ази, Европ хоолны ресторан танд үйлчилнэ. 300 хүний багтаамжтай энэ ресторанд та томоохон хэмжээний хурал семинарыг зохион байгуулаад зогсохгүй хайртай дотно хүмүүсийнхээ хурим найр тэмдэглэл тойм баярыг өнгөрүүлж амьдралынх нь мартагдашгүй нэгэн дурсамжийг үлдээгээрэй. Та манай ресторанаар үйлчлүүлснээр тав тухтай тансаг орчин, орчин үеийн лээс дэлгэц, гэрэлтүүлэг бүхий тайз, бүжгийн талбай, олон жилийн туршлагатай мастер тогооч нарын амтлаг бөгөөд чанарлаг хоол, чадварыг дээд зэргээр мэдрэх боломжтой. Их хотын шуугиан замын түгжрэлийг мэдрэхгүйгээр бизнесийн түншлэлийн бүхий л үйл ажиллагаагаа Royal House зочид буудлаас гаралгүйгээр нэг дор зохион байгуулаарай. Бид танд 150 хүний багтаамж бүхий Royal Irish Pub, 50 хүний багтаамжтай хурлын танхим, валют солих цэг, өндөр хурдны интернет бүхий цогц үйлчилгээг санал болгож байна. Манай хурлын танхим нь хурал зөвлөгөө, сургалт семинар хийхэд зориулагдсан орчин үеийн тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон нийт 30-аас 100 хүний суудалтай. Манай А зал 50-аас 100 хүний багтаамжтай, харин Б зал 20-оос 30 хүний багтаамжтай. Та ажил хэргийн хүрээнд ямар ч уулзалт хийсэн зохион байгуулалт дээр санаа зовних хэрэггүй. Зөвхөн ажил хэрэгэл явуулах өргөн боломжийг бид танд бүрдүүлж өгөх болно. Royal House зочид буудлын Royal Irish Pub нэг ээлжиндээ 150 хүртэл хүн хүлээн авах хүчин чадалтай. Жинхэнэ Irish хэв маяг тохижилтыг бий болгосон тав тухтай орчин таныг хүлээж байна. Бүлэш бүр амьд хөгжмийн тоглолттой, гэхдээ ямар нэгэн такс төлбөр авч танд чирэгдэл учруулахгүй. Үйлчлүүлэгч таны хэрэгцээ шаардлагад нийцсэн бүрэн үйлчилгээ энд бий. Та даваа гарагт манай пабд ирвэл шар айрагны баярт ирсэн мэт сэтгэлийг танд төрүүлэх үйл ажиллагаа энд болж та урамшууллын жинхэнэ мөн чанарыг мэдэрнэ. Харин мягмар гарагт винонд дуртай таныг урьж байна. Виноны гайхалтай амтныг та дотны найз нөхдөөрөө ирж мэдрээрэй. Харин лхагва гарагт коктейл турлагсдад зориулсан үдэшлэг болдог. Та амтат хоол зооглон дарс шимэнгэ аяс хамтлагийн орчин үеийн болоод дуртгал дурсамжийг тань сэргээх сайхан дуу хөгжмийн амьд тоглолтыг үзэх боломжийг зөвхөн танд зориулсан байгаа. Та ажил амьдралын амин чухал уулзалт мөн үдэшлэг хурим найраа хаана хэрхэн хийх вэ гэж санаа зовох хэрэггүй. Гурван одтой олон улсын зэрэглэл бүхий Royal House зочид буудлын хамт олон сэтгэл ханамжийн баталгааг 100% өгөх үйлчилгээтэйгээ та бүхнийг угтан авах болно. Энд дээд зэргийн тохь тухтай караоке, бильярдын өрөө, саун, массажны танхим таны өмнө нээлттэй байх болно. Та найзуудаараа эсвэл зочдын хамт бүр анги хамт олноороо ч байж болно. Манай караокены өрөө таны хэрэгцээ шаардлагад нийцүүлэн 5-аас 30 хүний өрөөг санал болгосон байгаа. Таны бизнесийн хөтөч 440 нэвтрүүлэг энэ удаагийн дугаараар Royal House зочид буудлыг танилцууллаа. Та бүхнийг Royal House зочид буудлаар үйлчлүүлэхийг урьж байна. Royal House зочид буудал зүүн дөрвөн зам уруудаад ертөнцийн зүгээр замынхаа зүүн талд байрлаж байна. Захиалга авах утас 99 3 41 88 99 3 40.